Okay, first of all, thank you for accepting our invitation. Could you kindly introduce the purpose of your visit to Mongolia? Юун түрүүнд Монголд ямар хэрэгээр ирснээ болон компанийхаа Монгол дахь гол үйл ажиллагааг танилцуулаач. Юун түрүүнд Huawei энэ бүс нутагт 20 гаруй жил ажиллаж байна. Төв Азийн бүсэд, ялангуяа монголчуудад. Би өнөө өглөө сайдын дижитал чиглэлд ямар төлөвлөгөөтэй байгааг сонсохдоо ихэд догдолж байлаа. Бидний үнц нь яг үүнд бий гэж итгэж байгаа. Компани хувьд бол тийм ээ. Мэдээж манайх худалдааны байгууллага. Гэхдээ бидэнд санал болох зүйл олон бий. Huawei-гийн боломж болцооны цар хүрээ, гүний хувьдч тэр харьцуулагдшгүй байх. Тиймээс бид Монгол улсад төлөвлөгөөгөө илүү хурдан хэрэгжүүлэхэд нь хэрхэн тусалж чадхаа хармаар байна. Also Huawei has been in forefront. Түнчлэн Huawei бол сүүлийн үеийн технологийн дэвшлийн тэргүүнд байсаар ирсэн компани. Ялангуяа 5G салбарт. Зах зээлд энэ өрсөлдөх чадвараа хэрхэн хадгалахаар төлөвлөж байна вэ? Ааз номхон далайн бүсэд. Market, APAC market. So just to put it into context, for example, контекстээр нь харъвал өнгөрсөн оныг бид 92 тэрбум ам долларын орлоготой үзсэн. Харин судалгаа хөгжүүлэлтэд 23 тэрбум ам долларын хөрөнгө оруулсан. Энэ бол Huawei-гийн гол онцлог. Бид дэлхийд дахинд 207,000 орчим ажилтнтайгаас 53% нь судалгаа хөгжүүлэлтийн чиглэлд ажиллаж байна. Тиймээс ч бид бүхэл чиглэлд бүтээгдэхүүн хөгжүүлж байгаа. Зөвхөн 5G биш. Манай бүтээгдэхүүний төрлүүд эрчим хүчнээс эхэлж байгаа. Доктортой эдийн засгийг бүрдүүлэхэд шаардлагатай сэргэд хэрчм хүч үйлдвэрлэх төхөөрөмжүүдийг энд харуулж байна. Дээрэс нь харилцаа холбоо. Бүх төрлийн доктортой сүлжээ. Бас 5.5G багтана. Яг одоо бид 5.5G-ийн ирэн үед байна гэж би бодож байгаа. Секундэд 10 гигабайт дамжуулах хурдтай. Зөвхөн үүрэн харилцаанд биш, 10 гигабайт биш. Бизнес талаасаач тэр бид үүнийг кампус гэж нэрлэж байгаа. Дөнгөж өнгөрсөн 7 оногт бид 10G кампус сүлжээгээ нэвтрүүллээ. Энэ давхаргуудын дээр үүлэн технологи болон хиймэл оюун бий. Энэ бүх бүтээгдэхүүнүүд маань бидний улс орнуудад үндэсний дижиталчлалын хөтөлбөрт нь тусалж чадахыг харуулад байгаа юм. Энэ бүх салбарыг хамруулсан инновац бол Huawei-гийн гол түлхүүр юм. Үүнийг бид судалгаа хөгжүүлэлтэд төвлөрч залж чиглүүлж байна. Геополитикийн орчин Huawei-гийн үйл ажиллагаанд нөлөөлж байгаа гэдгийг бид аль хэдийн мэднэ шүү дээ. Энэ бэрхшээлүүдийг хэрхэн даван туулж байгаа вэ? Ойрхон орнууд болон Төв Азийн бүсэд илүү алсыг харсан улс орон удирдагчид байгаа нь бидний хувьд азтай хэрэг. Тийм ч учраас тэд Huawei зэрэг компанитай хамтран ажиллах нь ямар ашигтай вэ гэдгийг ойлгож байна. Би бусад бүсийг хариуцдаггүй. Манай бүсэд бол бизнес маань улам бүр бэхжиж байгаа. Мөн бусад улс орнуудад төлөвлөгөөгөө илүү хурдан, илүү чанартай хэрэгжүүлэхэд нь туслахад төвлөрч байна.